तिमचितरचे नासुबात हे उलटे मोठं करून होते मला ऐकला अक्ष गिरकी ऐकला अक्ष तू भक्त करचे नासुबात असे गिरके मला ऐकला अक्ष तू खूप ठेटको होता Асрыг мөнгөд агаар үлэрчсэн. Ийм бүтээлүүд сонсгочтой. Энэ бол өнөөдөр дуудаж төрсөн бүтээл боломж. Загвар үгийн чуулга манай ац төшиг ямар найруулсан бэ гэдэг бол таарах байх сонсгочтой. Гурван бүтээлийн хоёр дахь найруулга тэмээд гэж байгаа. Тэр тийм түрүү ярьсан үнэхээр дэмжлэг төр хийдэг хүнээс гарсан долоон гарсан бол одоо Монгол улсын их том гигэдэг одоо сэхэдний гэр бүл гэж хэлж байгаа. Хөгжилд ийм гэр бүл байхгүй бол өнөөдөр ийм концерт дээр хэрхэн маш их жоод юм аа. Тэгээ өнөөдөр манай аж түшкийн маань ээж болоод имэйл 20 цагийн зэтгэл би дараа тайзан дээр өөр учраас одоо хүмүүс нэрийн нэлээ явчих. Инх чимэгээр хүчлүү байж байгаа. Тэгээд инх чимгийн маань аа болоод энэ долоон гарсангийн дээрээс хоёр дахь гарсан баярыг үү. А одоо энэ бүтээлийн тоглох гэж байгаа дэмжлэгчийн гарсан ба болохоо зэрэг Монгол улсын рок ба бүхий амьдрын анхны гавья чортон тэгэхээр үнэхээр олон сайхан дуунууд хийсэн үнэхээр соёл эрдэнэ хамтгийн анх бий болохоор тэр алтар надаа манай ятагч нөгөө цэцэг цагаар тавардаг наран баатар алсан ба энэ мөнх хамаа хүмүүсийн хүчээр соёл эрдэнэ хамт болоод үн одоо ч гэсэн байхгүйсаар тэдний тэр үнэтэй уран сан болоод өгсөн мөнх юм аа гэдэг тод шиг одоо бидээ сонсгоч юм. Асан батны хөгжил тэмээл жилийн зуу аж бүхий найруулга Монгол улсын төсөлөөр зохион бүтээн чуулга. Thank you.
ഇതിന് ദൃശ്യമാണ്. Тэгэхээр бидний хоёр та бидний хэсгээр асар их амжилттай бидний орчин
그들이 이미 들어서 넘어가서 바라보고 지지지지 내려주고 계신데 이메일하는 사람 내려주신 것도 안기치는 그룹이 처음 봤거든요. 이 안기치는 그룹이 왔는지 안기치가 어떻게 분이 이기치는 우리 주에나 이것이 다시 못해지면 어느 것에 대해서는 저도 못해지면 저도 다 받을 수 있잖아.